Энэ дэд хорооны дараа улсын хурлын гишүүн мөнх цэцэг улсын хурлын гишүүн сандаг очир тэргүүтэй хүний эрхийн үндэсний хорооны ажлын хэсэг зэвсэг төвчны 326-120-32 дугаар ангиудад ажиллаа. Хугацаа цэргийн алба хаагчид тэдний амь нас эрүүл мэндтэй холбоотой асуудал нийгмийг зочролд оруулсан. Цэрэгт хүүгээ явуулсан аав ээжүүд араас нь санаа зовж 50 амарч чадахгүй байгаа болов уу? Анги байгууллагын үйл ажиллагаа цаашлаад байлдагчийн сэтгэл зүйд хэрхэн анхаарч ажиллаж байгаатай улсын хурлын гишүүд Батлан амгалахын дэдсэд нар анги дээр нь очиж нөхцөл байдлаа танилцлаа. Нийт дүнгүүд дүнгаараа үзэх юм бол гэмт хэрэг зөрчил сүүлийн жилүүдэд буурч байгаа. Өмнөх жилүүдэд харьцуулахлаар статистикийн судалгаагаар дээрэс нь бид одоо аюулгүй ажиллагааг нь хангах чиглэлээр за одоо иргэний хяналт тавих чиглэлээр тусгаа дугаар ажиллуулах илүү нээлттэй байлгах цэргийн зөвсөн төчин цэргийн ангиудыг эцэгчүүдэд хэвлэл мэдээллийн байгууллагуудад тодорхой хүмүүст бол одоо хүний эрхийн байгууллагуудтай бол илүү нээлттэй харилцаж ажиллаж байгаа. Сүүлийн 30 гаруй жил батлан хамгаалагч салбарт дөрөвтэй хөрөнгө оруулалт хийгдээгүй. Салбарын нийт төсвийн 90 орчим хувь нь урсгал зардал зориулагдж байгаагийн улмаас цэргийн ангиудыг барилгын насжилт өндөр техникийн шинжилгээд хоцрогдож байна гээ. Мөн цалин болон бусад асуудлаас болж жилдээ 700-800 цэргийн алба хаагч хүсэлтээрээ чөлөөлөгдөж өөр салбар руу шилжин ажиллах болсон нь батлан хамгаалагч салбарын аюулгүй байдал сөргөөр нөлөөлсгөж асуудал гэж тайлбарлаж байна. Ангийн бий бүрэлдэхүүн одоо бид нар төрсөн танилцуулга бол яг одоо газар дээрх одоо цэргүүдийн маань амьдарч байгаа орон байрсаа сургалтын тах юм хүнс хоол за эрүүл мэндийн үйлчилгээгээд ерөөсөө өөрчлөлтөө үзүүлэх бүх одоо асуудлыг танилцлаа. За ер нь бол одоо сүүлийн 30 жилийн хугацаанд батлан амгалах салбартаас дөрөвтө томго хөрөнгө оруулалт хийгээгүй. Энэ улмаас одоо энэ манай сүүлийн энэ барилгуудын одоо насжилт маш өндөр болсон. Нилээд олон одоо цэргийн анги тухайлбал 320 дугаар ангид бас халаалтын болон одоо бусад шугам шүлжээний одоо томоохон ажлууд хэрэгтэй байна. За төсөв өртөг одоо төжил бүрийн одоо төсвийн юмуд их бага ирж байна. А хэдий тийм боловч бол ямар ч бас одоо цэргүүдийнхээ хоол хүнс болон эрүүл мэндийн өршлөгийг бол чанартай хөдлөө бол эдгээр бас нөөц болцоогоо ашиглах одоо зүйл ирж байгаа юм байна. Штабын удирдлагаас Монгол улсын хэмжээнд цэргийн албан татагдаж байгаа залуусын дийлэнхэн дэлгэцийн хамааралтай бибилдрийн хөгжил сул сэтгэл зүйн докторгүй байдалтай залуус татагдаж байгааг онцлоод сэтгцийн хямралд орох цэргийн албанаас шантрах сургалт бэлтгэл бибилдрийн хөгжлийн хичээл дадлага сургуулаас бэрхшээх ёс суртахуун харилцааны сөрөг нөлөөнд автах зэргээс үржилсэн сэргийлэх зорилгоор сэтгэл зүйч ажиллаж байгаа гэдгийг онцлж байна. Үндсэндээ бараг сүүлийн 5 жил зөвхөн алба хаагчдын гэдэг юм уу байнгын бий үрлдэхүүн болоод хугацаа зэргийн алба хаагчдын одоо хувцс өмсгөл бол шинжлэхдээгүй байж байгаа жишээтэй байна. Төсөв санхүү хөрөнгө оруулалт үндсэндээ бараг одоо 0 гэж хэлж болохоор үндсэндээ ангийн төсвийн нийт одоо 80-90 орчим хувь нь цалин. За тэгээд одоо 10 орчим хувь нь урсгал зардал халаалт бензин шатахуун гэсэн ийм л одоо зардлууд байдаг аа. За тэгээд анги одоо өөрсдөө дотоод нөөц болцоогоороо засвар тогтцолт үйлчилгээнүүдийг хийдэг гэсэн ийм байдалтай байна. Ангийн захирагч нараа байнгын бололцоо зэргийн алба хаагчдын дүрмт хувцсны хангалт зэрэг нь батлан хамгаалах салбарын нэн тэргүүн тулгамлагдсан асуудлын нэг босныг энэ үеэр хэллээ.